Аа бүхэн зөв үлгэр дөрөө л үзүүлж. Тэгээ бүртэ зүртэ агаараа л ажиллая та. Одоо бидний насны хүмүүс одоо томчууд гэлтгүй бидний хач гэсэн одоо өөрсдөө залуу үеийнхэнтэй аз жаргалтай байх, тэгээд бусдаас ямар нэгэн тийм айдас бэрхшээлийг битгий аваасаа гэсэндээ ер нь бол аз жаргалтай гэрэл гэгээтэй нийгмийг ер нь бол илүү дэлгэрүүлээд одоо бусдад түгээгээсээ ер нь гэж ойлгосдог. Хүүхдийн төлөө хөтлөх 3 сарын 1-нд дэмжиж хүүхдийн төлөө үгээ хэлж байгаа танд баярлалаа. За баярлалаа. Ер нь хүүхдийн хүмүүжил гэдэг бол ер нь эцэг их гэр бүлээс л одоо их шалтгаална да. Хүүхдийн суур хүмүүжлийг бий болгоход бол одоо ер нь тэгэл эцэг их аавын одоо үлгэр дуурайл, ээжийн үлгэр дуурайлаар л хүүхэд өсөж төрнөж тэгээ цаашаа нийгэмд оролцдог учраас нийгмийн харилцааны одоо анхан шатыг гэр бүл л үүсгэдэг гэж би ингэж боддгоо. Сарын 31-ний өдрийг хүүхдийн төлөөх өдөр болгоно. Та дээрээс хайрлын хамгаалал.